Гудэрч унаад уйлаад ирэхээр нь хүүхдийнхаа өвдсөн өвдгийг нь үлээж өгөөд л тайвшруулж чадах эмчин байна гэдгээ эр хүн би аав болсныхаа дараа мэдсэн. Харанхуйгаас айгаад уйлж байхдаа намайг хараад л юунаас ч айхаа больж байгаа хүүхдээ харахдаа бүгдийг дийлэх баатар гэдгээ эр хүн би аав болсныхаа дараа мэдсэн юм. Ажлаасаа тараад орж ирж байгаа намайг хараад чин сэтгэлээсээ баярлан хөөрч үсэрч харайж байгаа хүүхдээ харахдаа хэн нэгэн хүний аз жаргалынх нь шалтгаан гэдгээ эр хүн би аав болсныхаа дараа мэдсэн. Дуулах дууг минь сонсоод үнэрчлэн унтах хүүхдээ харахдаа дуучин гэдгээ эр хүн би аав болсныхаа дараа мэдсэн юм. Ажлын минь үр дүнгээр амттан идэж тоглоом авахуулаад баясан суугаа хүүхдээ харахдаа ажилласан зөгий байх хэрэгтэй гэдгээ эр хүн би аав болсныхаа дараа мэдсэн юм. Аавын хайр олон зүйлийг хийж, сургаж, мэдрүүлж эр хүн намайг өөрчилсөөр байна. Аав байх хамгийн сайхан ажил. Энэ бол танд өгч буй урмын бэлэг Капитал Банк.